Орчлон хорвоод байгаа бүхнийг атгаж, эргүүлж, тойруулж үзсээр таньсаар. Өнөө нар өөрт байгаа бүхнээ дэргэдээс нь тойрч, ажиж, таньж, нар бүрээр атгасан бүхий л зүйлдээ багтаж баясах учиртай. Хүмүүн бүхэн мөрөөдлийн зүүдний ертөнцтэй алхаж, багтаж, инээж, уйлж, ээнэгшиж, нар бүрийг өнгөрөөж ахуйгаа элээдэг чамтай. Амин заяатан сэрэх аваас энэ би өтөл нас хүрээгүй атлаа өтөл аятай үг тоочих мэт. Амин заяатай нь тунгаа нь хэлж ярьж эхэлдэг. Тунгааж тосоод ухаарахад бүхий л зүйлийг ажиж, таньж, мэддэг заяатан. Угтаа хүмүүн бүр гагц гагцаар сажилж ижий ав болохоос ахуулаад хүмүүн заяанд өндөр дээд эцэг тэнгэрийн тааллаар удмын нүрсэн бууж төрж багтам үйл үйлээр мэндэлцгээдэг угтаа. Авч хүмүүн заяанд мэндэлж төрчхөөд гудайх гутрах аятай байх болцгооч. Хүмүүн чиний өмнөх элээж дууссан нар бүр хүсэж мөрөөдөж байсан бүхэн атгахыг хүссэн бүхэнт нь өнөө наранд ирсэн натал ажиж нэг тунгааж өнгийг гэдрэг харах заяат нь тун ховор учир мэдтүгэй ухаар тугай сонор тугай. Эд баялаг агуурсаас илүү дэргэдэх ижлийн халуун сэтгэл ахуй өргөө дүүргэх удмын нүрс сэтгэлд хүмүүн бүхэн ах дүү садан төрөл анд нөхөд өвлөнд шамдах түмэн олон гээд цөм байгааг харж таних аваас. Тэртээ тэр нарны хүмүүн заяанд мэндэлж орчлонд гишгэж сажлахдаа хүсэж мөрөөдөж байсан бүхнээ авч атгасанг ухаарах тун. Өнөө наранд хүмүүний өөрт байгаа бүхэнд тань тэр нарны хүмүүн чиний мөрөөдөл байсныг мэдтүгэй тань тугай бодтугай. Хүмүүний орчлонд ижил үгүй халуун сэтгэл гэдгийг ч таньж мэдээгүй хүн олон байвч ах дүүс элгэн садангүй орчлон дээр ойр ганцаар гишгэлж яваа хүмүүс ч байдаг. Тэд хугацаа нэрвээс мөрөөдөлдөө хүрэх л угтаа заяатна. Иймээс өөрт байгаа бүхэнд тань ардах элээж өнгөрүүлсэн тэр нарны хүмүүн чиний мөрөөдөл учир гэдрэг харж ачиж таньж сурах аваас илүү багатай танигдах учиртай. Иймээс хүмүүний орчлонд хүчир хүнд зүйл үгүйг ухаарч тунгааж ахуй элээх угтай. Хүмүүний орчлонд нар бүрийг элээж яваа. Энэ би амин заяагаа бусдын сэтгэлийг өргөж багтаж ахуй элээвээс хүмүүний орчлонд хүчир хүнд зүйл үгүй гэдгийг таних угтай заяатан хүмүүн аж. Хүмүүний хүслийг биелүүлэх нь буян биш атал. Өөрийн болон өрөөлийн амин заяа сэтгэлийг өргөх, дэмнэх нь дээдийн дээд буян натал. Эгнэгт бүү гутаатугай. Тань тугай. Мэдтүгэй. Бахад тугай. Ахуй өргөөт нь амгалан хайр дүүрэн.